Сайн уу? За сайн байцгаана уу? Бид хоёр хаана байна вэ? Бид хоёр хаана байна гэж юу? За бид хоёр явсаар байгаа Туркид ирлээ. Турки Истанбул хотод ирсэн байна. За бид өөрийн влог хотелоос үргэлжлүүлж байна. За бид өнөөдөр хотелтой тунгой нэг сонирхолтой юм ихээр шийдэд байж байна. Өнөөдөр манай Positive Mongolia-гийн орон орны ийм олон төлөөлөгч нэр ирсэн учраас энэ дунд бас сонирхолтой нэг тэмцээ тоглоом явуулъя гэж утсан байгаа юм аа. Аан арзалах юм ихлээд. Тэр аа хөлний завсарлуу салхиороод байгаа юм уу? Аимханда аа. За энд ингээ манай Турки Атхагч маань байна, Японы Арука байна. Японоор мэдлээрээ. За Японоо. За яг ингэж ямгач. Яг ингэж хилэнгүүт нь яг тухайн тухайн орноор мэдлээ заая. За Турки Атхагч. Салам алейкум. За Японы Арука. Конничива. За чиведи. Хей. За онгри. Сия, хоч бод. Дажахао. Аа хэцтэй. За. Гутен таг. Гутен таг. За одоо ингэнэ. Манайха ингээд нөө бид нар энэ юунд дуулцахтаа Туркид дуулцахтаа орон орныхоо амттангуудаа ингээд авчиж бие биендээгоо ингээд дайлцгаая гэж гисэн байгаа. Заавал тэр оронд очих юм бол энэ амттан идэж үзээрэй, дээрэс нь бас энэ амттан гэрлүүгээ авч явж болно аа. За манай тоо боллоо. Ягс ашиг шигтэй дундаас байдаг. Би яг Туркийн үндэсний үйлдвэрлэлийн шигээр гэж компани байдаг. Аа за. Тэр компани одоо чихээр шигтаа тэгээд Дөрөв төрлийн шоколадыг маш олон амттангууд ер нь мэйжигээр төлөөлөлдөг юм шиг санагддээ. Японы хамгийн гоё шоколадуудыг нь хийдэг юм шиг байна. Аливаа төрлийн шоколадууд ер нь японочдод хийдэг л дээ. Мэйжи нь илүү түгээмэл, тэгээд хүмүүс мэддэг болохоор авчирсан. За тэгээд ер нь бол ийм жижигэн жижигэн амттангаараа японоч янз янз юм хийдэг. Тий, аливаа олон янз юм хийдэг. Төлөөлөл залхаад би зүгээр аль болох янз бүрээс шоколад тэгээд ийм жижигэн бичээн. Тэгээд энэ болохоор яг хөөх юм сүвнээ маягийн энэ сарын хадгалаад өөртөө та байдлаар хадгалаад юм хэрэглэж болохоор дотор нь зүгээр хөөхтэй зориулсан хөөх юм чихэр байгаа. Савн өстө хөөрхөө юм. Савнгийн дараа чихрийн хатуу чихэр хадгалаа. Чих ухдаг мата хий. Энэ хадгалааны хөөх. Шүдэ чихэр гэж хэлэм дээ. Тийм бэ. Японочч нэг ийм авсаар хөөх чихэр юм байна. Нүд зэлхүү. Амар минималистэй. Тийм бэ тийм. Энэ юм байх сайн байна. За эдний намсах. Яс. Аригато казаимас. Оо яа яа. Өөрөд чихтэй. Я Я Юу энэ харай? Үзм дотроо юу вэ? Дотроо юм үзмтэй, крэмтэй. Яа, шууш шүлс ялгарч штэ. За, за гахалтай. Тэгэл бутарсан юм юм хэдсэн байна, тэ? Бутарсан дөрөнд дунд нь үзэж энэ ч та хүндэй гэдэг. Сарва ямар нэ? Энэ ч гоё байна. За. За би залуу агаад тэнхээс нь хайсан гэж. Яа, за гараатай. Ваа. Чивэти хүмүүсийн идэх дуртай. Хүүхэд хүмүүс идэх дуртай. Кекс гэдэг нь штэ. Шоколад гэвчихсэн маа дээр нь тэ? Танаа нэг бичээд явчихсан юм да вафл гэж би бодлоо. Кекс гэдэг нь харахад ер нь вафлтай гэж харагдаж байна. Тэгээд яг юм би нэг юм байгаа цаавар хийгээд. За, энэ самсаа. Монгол явсан хүмүүс энэ завч руу л нааж байгаа. Тэг.
Эхнийхээ бараагүй. Баяр мэдээ дуусчих бай. Хөр нэгэд 10 орны өнөө дандаа дуустдаг өнөө тий. Аа төөлшөд төөд тань юм. Тийм. Нэг хурц амтгүй. Аа төөл хүлээ. Дам нар гоё. Наалтаа тахчих. Гараа тахчих. Уусчих. Гоё тийм. За чанга яриа. Тэгэхээр зэрэг манай өнгөрийн шоколад боц ингэж бид нар ярьж хэлж заншдаг. Боц шоколад юм онцлог нь болохоор тэй шоколад буюу сүүн шоколад. Энэ багта нөө үнэний зөвхөн нэг сүүн шоколад гэдэг. Яг энийг ихээр тийм мэдрэмж тухай үедээ төрдөг. Өнгөр айлууд одоо манайхаар бол цагаан сарын өргөн тэмдэг. Тэгэхээр айлхаа өнгөрчүүл шинэ жилийн баяраа боц өнгөр төсөөлөх юм аагүй. Аа яа. Энд их айгүй олон төрлөө тийм энэ ур зүгээр яг сүүн юугаар яасан зүгээр л хэлж байгаа. Манай Манай Шарвачийн Боци компани маркетингийн албаны хүн шиг л яриж байна. Негро гэдэг нь сонголт таны жаа. Би негро юу чихэр байгаа. Энэ чихэр нь одоо юу гэхээр миний зүгээр анх удаа одоо хүлээж ийдсэн мэдрэмжний юу гэхээр бидний багтаа ийтер зүгээр барбарис гэдэг нэг. Аа ваа. Баг орчин юу гэдэг бүгд барбаристай баг ижилхэн болоо гэж юу. Гэтэл энэ жишээлбэл нэг тийм амттай юу гэдэг биш ч гэлээ одоо хүний тухай хүний одоо эрүүл мэндийн хэвчлэг нь сайн гэдэг батал гэсэн. Ямар нэгэн хэлбэрээр ядарсан үед ч юм уу тийм үед ийдсэн тохиол хүч сэлэх болоо. Нэмэх тийм гэдэг тийм учиртай гэж өнгөр хүмүүсээс хэлдэг юм шиг. Манай шарваа маань бас нууц үйлэхэд баг гэл хавг сурнга хамаатан билүү. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Энэ бол аюугаа амгалах юм байна. Тэснийг ингээд хөөх юм шиг шалаад байдаг. Тийм ээ. Нэг дундаа тийм. Дундаа ингээд нүхнүх биш ба. Биш ба. Аа яг тийм. Тийм ээ. Хөөе намайг мартаад бай. Намайг мартаад бай. Үзээ. Ада дараагийнх манай хятад ариука. Хятад юу ч чирэг. Надад татаг. Намайг амсаа. Нөгөө нэг импортын юу аявах байдаг шоколад нууц тэгээд даав шоколад гэж танай даавыг уусан их үгүй юм чигээр явчраг уухгүй. Аа. Даав шоколад аявах юм уу? Эцэг биш гаднаас оруулчихсан уухгүй. Даавс өөр тийм хятад шоколад гэж үсэн их тийм зүртэй юм байдаггүй. Эхний бол даавыг ийм кит карт тасарчихсан бидний хэлдэг. За за хин гоё амттай авчирна гэдэг өгчөөд авчираагүй юм чи. Хятадар дуудуулж гоё бидэрт билег барина. Хятадар дуудуулна. Бүри. Аа. Юуны панжугагийн дуу дуулъя. За, ямар чамаагүй. Хүүхдийн дуу. За, хятадар хүүхдийн дуу. Би биш та хүмүүсийн хамгийн сайн мэддэг дуу болчихлоо. За, тэг. Зүгээр нэг хэсгийл дуулж штэ. Би дээ. Во, юэн тэн чэн томвали. Яа байна наа. За. Ус наач дуу юм уу? Даан дуун даа гэсэн. Тийм үү? Найд Хэрэг юу авчирсан байх вэ? Австрийн алдартай Моцарт Google авчирсан. Моцарт Google гэдэг нь Моцарт энэ цагираг одоо бөөрнхи шоколад гэж нэрлэдэг. Моцартыг одоо дэлхийд дахин таньхгүй мэдгүй юм гэж байхгүй. Австри бол одоо Моцартыгаа төрсөн гэрийг үзе алдаад хадгалсан. Карлсбург гэдэг можин Карлсбургийн можийнх нь нийсэл хатан Карлсбург хотод өөрийнх нь төрсөн гэр нь үзе алдаад болсон. Тэгээ ер нь одоо онцгой бодлоо дүүти фри дээрээс Моцартгүй юм байхгүй. Моцартгүй алкохол байхгүй, мастерчгүй, амлтан байхгүй. Тэр үед би мастерчтай амьдарсан. За, энэ нэг харчих. За, тэгэхээр амстерт очвол заавал энэ амлтан гэдэрээ. Яг тэр хүн нэг хэлэх юм. Энэ дундаас хамгийн гоё амлтан юу юм бэ? Амстер мастерчтай. Их би санаа таарах юм. Амцхан. Айгуу тийм нэг айгуу гоё амлтан. Зөвхөн ингэ тус шилхэд шин чин тэр ингэ гурван үед авсан амлтан байгаас. Ингээ үндсэн тэнгүүтээ камер сэчгийн хатсан юм. Ани одоо ариукагийн сүдний хэлбэрийг гараа. Ингээ гурван дахь амттай амар гоё амттай юм байна. Ингээ нэг чөтгөн чөтгөн. Амар том болохоор хазуурыг басгаа гэдэг. Энэ хотуудад энэ орнуудад очих юм бол заавал энэ амттай гидээрээ. Тэг гэрийн хандаа бас аваачч өгөөрөө. Тэ? Аль нь хамгийн амттай ирсэн хэлээрээ. Өнөөдөр үзээд сэтгэлээрээ аль нь хамгийн амттай гэж хэлээ. За одоо дараагийн үе шат руу орно. Тэр нь айгүй гоё. Тэр нь одоо ийм олон орны улсууд ирсэн юм чинь. Би одоо энэ чинээс нэг үг хэлнэ. Тэгээ тэр үгийг тухайн орныхон хэлдээр хэлэн заяа. Гоё юу? Хэлнэ үү?
Бид нөө тухайн тухайн орны хэлээр хэлдэг. Одоо чи ми үг монгол үг хэлэхээр тэрийг шууд чи нөө одоо алим гэдэг үгийг австралаар юу гэдэг? Германаар юм. Германаар тий. Мэдгүй үг гарал яах вэ? Мэдгүй үг гарал би нэг мэдгүй байна л гэдэг. Би гэдэгтэй тийм ээ. Тий. Нөгөө хүмүүс нас дөөрөө чи хэлээд байв юу яа. Тий. Оо тий. Дөөрөө чиж үзье. Хамгийн сайн амжилт тань ойлгох шүү. Тий. Тий. Тэнд яах вэ? Яах вэ? Яах вэ? Тэрийг тэрийг. За ихний үгээ хэлэх үү? За социализм. Таатай тогс. За хамгийн ихний үг сая бүгд нэг шоколад ицсэн. Шоколад гэдэг үг юу гэдэг? Тэгээ бүгд хинээс эхлэх вэ? Арикогоос эхлэх үү? Окей. Хинээ биш ээ. За соёлоос эхлэх, ижээс эхлэх. За. Шоколаде. Юг нэ дахиад та. Шоколаде. Шоколаде. За. Би ч дараа нь акцентүүдийг хэлж үзье. Эхлээд. Хятадар юм уу? За одоо хятадар. Аа. Бэта чоколи гэдэг. Үу яа. Яа дахиад хэлте. Чоколи. Аа. Там юм хийгээд байна. Дээ. Яг зүгээр яг маяглаагүй зүгээр реклам хийгээд зүгээр ингээд хэлж байгаа юм биш үү? Ингээд хэлж байгаа чоколи. Хүү ямар сони юм те. Айгуу гоё ингэж уусгаж хэлдэг юм те. За. Өнгөр юу гэж хэлдэг? Айдлах юм байна. Чоколайт. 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 Аа, за. За шивэд үү? Хоклад. Хоклад. Яа, хоклад. За. Чоколайт. Чоколайт. Оо, яа. Чоколайт. Тэр нүрдний хуврал мөрөл зүгээр дол чи дахиад үзэлт. Төрхтлэхэр шоколад. Шоколад. Юу нэг ингэ харсаж үгийн үндсэн айлхын үстэй төгсгөлүүд нь яг өөр өөр байх тий. Тэгээд нөгөө өөр өөрсдийн орны нэг айлгуудыг жоохон оролцсон л гэсэн яг бол шоколад аа. Тэг үндсэн үг нь байгаад тий. Монголоор юу гэдэг? Шоколад тий. Шоколад гэдэг орс үгээр нь л яг шоколад. Манайх яг монголоор юу гэдэг нэ? Хайлтдаг чихэр. Аа. Тэр чинь сая ихтэй ерөнхийдөө сая чи нөгөө элбэг дээр ерөнхийдөө байх та ямар бургацэг үлээ юу гэж нэрлэе итэр гээд боролдоо ч үлээ. Боролдоо ч үлээ. Тэгсэн тий. Тий боргалдаа гэж нэрлэе итэр гэсэн. За дараагийн үг сонсгоо. За дараагийн үг нь болохоор нохоо гэдэг үгийг юу гэж хэлдэг вэ? Купек. Купе. Купек. Купек. Оо ямар сони тий. Инүү. Инүү. Аа би мэднэ инүү. Аа за. Хүнд. Хүнд. Юу вэ? Яг оо. За энэ кутя. Кутя. Аа. Гоо. Юу нэ? Гоо. Хүнд. Дээ хүнд гэдэг багх нөө нэг урдан артиклтай. Тийм юм аас энэ хүнд. Ким үү? Хүү ямар сони юм тий. Энэ айгүй айлах юм байна. Тэр нөгөө арбайт н гэх юм уу? Арбайта. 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 Ямар сони. Бүгд хэлдэг. Арбайт гэж бас солонгочдоос арбайт гэж хэлдэг. Арбайт. Манай хүмүүс ч. Ханах бан хоф гэдэг бас биш үү? А юу юм нөгөө галтэрэгний зогсоолыг? Үгүй юу тэгэл. Тэмэл боо наа. Тэмэл. За галтэрэгний зогсоолыг юу вэ? Бан хоф. Бан хоф. На бан хоф. А бан хоф. Бан хоф. Хятад. Хочжаа. Юу ямар гоё. Хочжаа. Хочжаа. Хятад л ямар гоё айлхуутаас өсөлт тий. Тэгээд би тэгж хэлээд байгаа байхгүй юу? Аа. Ийм байхгүй. Хятад нэгж гоё ярьж чаддаг юм гээч. Тэмэл нөө миний хоолойны өнг. За. Онгер мегало. Мегало. За. Юу нэ? Шивэдэх цаараа 2 3 янзын бодлого очроос Pendle Talk Station гэж ааштай тий. Pendle Talk гэх юм. Эсвэл Tunnel Banan. Tunnel Banan. Tunnel Banan хаа та. Тий, гал тэрэгний тогсооч тий. Яг гал тэрэг. Гал тэрэг гэдэг чинь яах вэ? Гал тэрэг гэдэг нь юу юм бэ? Бан хоо гэж. Гал тэрэгийн шоколад чинь гадар доор явдаг биш. Энэ нь хажууд байгаа. Тий, метро гэж. Хаяа биш. Таран байш. Таран бай. Тувал банан. Тувал банан. Харин тий төмөр зам, төмөр зам. Тэгвэл Pendle Talk та шүү. Тий. Эгэ. Юу? Эгэ. Эгэ. Ийм амар. Юу юм бэ? Эги гэж байгаа юм шиг л шүү дээ. Өтгөл одоо Японд очиод галтэрэг хаана уу? Эги хаана уу гэж хэлэх нь шүү дээ. Эги доко. Эги доко. Тийм бай. Метро драк. Метро? Хасны бодлыг юу гэж хэлэх үү гэдэг нь өөрөө хэл мэдгүйсэн юм чи. Тэр ингээл нуна автобус гэж эднийг чи автобусыг автобус гэдэг. Автобус ингээд зогсгал гэдэг л үйлдэлээр үзэлээ шүү дээ. Гэсэн чи дурак дурак гэдэгхгүй юу? Тэр нь бүр нэг одоо эднийг чинь бас зарим нэг шок мок гэдэг шанслын энтер гэдэг нэг арс үгтэй нэг жоохон төстэй үг байдаг байхгүй юу? Би дурак гэдэг та намаага тэ кинэг миник гэдэг байгаа юм болоо гэж одоо. Гэсэн чи нэрэ метро дурак автобус дурак. Оо за за буудлын дурак гэдэг юм биш үү те? Дурак гэдэг чинь одоо юу гэрэл арсаар бол
Тэгээ ер нь бол харны л өгч тэгээ. Тэгээ тэнэг гэсэн үг шүү дээ, тэ. Тэгж ялгаад бас аягүй л эгүүл. Одоо өгүүлбэр хэлээ заяа. Тэгэхээр одоо урт үгээр нь гоё. Одоо хүн болгоны мэддэг би чамд хайртай гэдэг үгийг ороо орноор хэлж үзье. Тэхөө. Германаар их либе дэх. Дахиад. Их либе дэх. Их либе дэх. Яа, за. Во айни. Дахиад. Во айни. За. Би жоохон андуурж иж магадгүй шүү дээ. Санаж байгаа. Мисс Сератлаг. Яг нэ? Мисс Сератлаг. Аа, за. Я эскерей. Дахиад. Я эскерей. За. Айштэрэ. Айштэрэ. Аа. Багасыга анатана айштэрэ. Аа. За. Бен сэнэ сэвэрэн. Юу нэ? Бен сэнэ сэвэрэн. Аа, я. Йоо, ямар гоё юм бэ. Тийм. Би гэдгийг нь чам. Монгол. Би чамд хайртай. Аа. Тэг. Монголоор хамгийн гоё сонсогдож байгаа. Би чамд хайртай. Тэг. Бас энэ чинь хоолойны өнгө мөнгө асчих чадах. Би чамд хайртай. Одоо энд нэг юм сони юм бэ. Энэ би чамд хайртай гэдэг гурван үгийг заяа. Гурван үгийг гурлангаар нэг нэгээр нь өргөлттэй хэлэхээр гурван өөр утга агуулдаг. Одоо та нар сонсоод үзээрэй заяа. Одоо би эхний би гэдэг үгийг өргөлттэй хэлж үзүүлээ заяа. Би чамд хайртай. Би чамд хайртай. Би чамд хайртай. Аа. Тийм багаад шал өөр сонсогдож байгаа. Тэгэхээр яг хин нь яг жинхэнэ хайртай юм шиг сонсогдож байна. Би хамгийн төсөглөөр нь түрхээр хэлсэн байхгүй. Би сүмэн сэвэрэн. Аа, бен сүмэн сэмүүрэн. Би төсөөлж надад яг энэ үгийг хэлэх юм. Яг ажиллаж байгаа. Тэг. Тэг. За тэг. Айштер. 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 Герман. Герман айлга ороод байгаа юм үгүй. Айштайн мэт нэг юм. Шинэ анхаарлыг хандуулт ааш дээр ааш дээр ааш дээр ишин аймагт бол өрөрө гэдэг юм аа тийм ариука заа тийм ааш дээр ааш дээр аа үс яа ариука дээр хаалх юм ариука аймаг үхэлний ахсаа юм хари тийм бэ одоо ингээ англи хэл дээр орс хэл дээр турк хэл дээр хятад хэл дээр япон гэрийн хич аюун болгоно аймаг тийм бэ тийм бэ Аа. Тийм ээ. Хариу гараас бас. За, Туркий. Амийн төрлөд гэж дэмшүү байна шүү. Тийм бай. За. Өгдөг юм аялагтай байна. Тийм, амийн энэ хүн үндэ байгаа. Тэгээ, юу нь бол амар хилний бядтай, бас царайны бядтай олсууд юм аа. Монголдо ижилхэн үгнүүд тэгсэн мөртлөө утгууд утх нь өөр байгаад байдаг шүү дээ. Тэ? Яг сонсоход монгол үг байгаад идэг. Тэнгүүтээ утх нь өөр. За одоо жишээ шивэдэс ихлэ. За дөлгөнөө мэдж байгаа шүү дээ. Хамгийн анх сонь. Болно. Гэхдээ монгол үг нь болохоор айгүй муухай утгатай мөртлөө шивэд дээр болохоор их сонио утгатай. Харин тийм. За. Энэ үг маань монголоор их жоохон муухай утгатай. Гэхдээ шивэд болохоор маш сайхан утгатай. Аа. Ша. За энэ болохоор Шивэд болохоор хамгийн дотны үнийгээ огт танихгүй үнийг зэ ша гэж хэлэхгүй. А тий хамгийн дотныхоо ингээд үеийнхээ найз байж байгаа таалтгаараа ша гэнгээ ингэлээрэ сайн уу энэ гэд амар тий дотны хүмүүсийн хэлдэг тий юу байсан. Аа монголоор сайн уу юу байв л гэсэн. Аах яг энэ үгийг юу сонсох боломж одоо би яах вэ хүмүүсийн сайн танихгүй юм чи. Тэгээ хүмүүстэй танил ингээд дотн болоод нэгэн танилцаад ирсэн чинь хүмүүс ингээд өөдөө шуу ша гэж хэлсэн чинь шууд цачаад үгүй юу ямар утгатай үгэ гэж амар гайхацсан. Тэгээ тэр утга нь талаараа монгол шиг муухай утгатай маш гоё утгатай. Тэгээ хий нэг юм шаа гэж хэлэх юм бол айгүй гоё өөр энэ дотноор хэлж авч байгаа юм гэсэн. Дотноор сайн уу юу байв гэсэн үг. Тий. Сонирм байгааз. Эсвэл мөртлөө Монголын шаа шаа гэл. Тий. Шаа гэл. Тэгэхэд ороод ирдээ. Тий. Тий. Хүнд орж байгаагаар юу биш. Хамгийн түрүүд хамгийн ар нөгөө хамгийн ихний ханзнууд ингээл сурж ахад нөгөө уул гэсэн ханз байдгийн. За. Тэр нь ямаа гэдэг байхгүй. Аа. Тэгээ ямаа гэж уншаарай. Манай Монголын ямаа. Тэр бодогддаг. Тэгэл яг ямаа гэхээр яг тэр. Тэдний уул. Тий. Уул гэсэн. Гэхдээ манай бол ямаа гэсэн. Тэгээд бид нар яг Монгол хэлтгий тааш. Гэхдээ бака. Бака гэж бүгдрэнг хэлчихээс ч тийм баяртайгаа ингээд. Тэр бол японоор тэнэг гэсэн үг шүү дээ. Ийм үү. Бака. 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 Тийм бай тээ. Тэгэхээр одоо Японд очиод нэг нэг нэгэ бака гэж тэгж болохгүй нэ. Тэгэх юм бол Японочдод тэрийг хараад үгүй би нэгэ тэнэг. Тий. Тэгэхээр чи тэнэгэ гэж дуудаж ийн гэж ойлгох нь шүү, тий. Монгол хэлэнд бол аюу хол төстөрнүүд бол магзууга. Яг шууд утгаар. Жишээлбэл алим алма. Одоо шар өнгө болохоор шарго. Өөр шар гэдэг чинь. Шарго. Тий. Шарго гэв би яриад таа. Тий, жоохон дагуур залгачдаг. Одоо тэнэг яг нөгөө тэнэг гэдэг юм шүү, тэнгис талаа гэдэг. Аа. Энэ бичлэг баг 100 гарааг бүгдтэй хэлээ. Оо. Аа. Бүх жишээлэг. Оо. Яг овс аялгаар хэлчихсэн. Овс аялгаар. Гэ гэ гэх юм уу тэгэл чигээр.
Тинкер талаа. Дөрөв дөлөөний жишээ нар авчаад шаа гэж ингэж үздэг. Тэр болохоор бас яг юм шаа гэдэг үг байдаг. Тэрийг болохоор ингэ асуулт маягаар ингэ хэлдэг. Аа за. Шаа гэдэг үг. А юм асуувал гэсэн үг шүү дээ. Тэр болохоор юу гэсэн утгатай. Юу гэх нэг юм сонс, хүн нэг юм сонсоо тэрийг асуугаа хам болоо. Шаа. Нүд мүд бас яг тэлэх ёстой юу? Тэлэх ёстой. Шаа. Тэгвэл шаа дас гарах уу? Яг юу гэдэг үг? Юу гэдэг үгийг болоод жишээ шамаа гэдэг багхай. Шаа гэдэг. Бид нар шамаа гэдгээр ингэ нөгөө одоо яг ингэ албан ёсороо зурцсан. Тэрнгүү тэрийг ингэ дараад нь тавчлаад нөгөө ингэ яриаг ингэ хурдан болгоод тэгээд ярины хэл рүү шилжүүлэх. Юу яриад байгаа юм бол шилжүүл. Шуу шаа. Шаа гэдэг нь одоо бас нэг монголоор ингэ сонсоод аягүй сонсож байгаа. Чи юу гэсэн юм? Аа. Шаа. Шаа шаа шаа. Тийм үү. Тийм үү. Бас бид тэгээд жоохон юуник та шведиктэй жоохон ойрлцоо болгож ярьж байгаа. Өөр бүсээрээ бас энэ Монголтой төстэй байдлаа өгнүүд бол байгаа. Яг одоо ингэ нэг амар хурц амар тод санаж байгаа юм байна. Аа. Яг толгомдаа нэ тий. Шведиктэй та манай Монголд одоо хэрэгжиж байгаа. Өөрөө ч гэсэн хоол моол тийм үү. Мату замаач. Мату. Гуанзан бас. Гуанз гэж байна. Тэр нэг гуанз штэ. Шарвин гэж байна. Шаар гэж байна. Шигва. Уг альбаш. Гэтэ ямар нэг өгөл би хаанд холддог холбоо үг байхгүй. Тэгээ сурч яхад ингэ дох гэж хэлэхгүй. Нөгөө хэрэг дох гэж. Нөгөө Монголд би тавчилсан үг гэхдээ нөгөө одоо тагтлал хомсдлын юм яриас гэдэг. Тэгээд тэр нь ямар ч таваа германаар яла гэж. Ямар нэгэн одоо чиний яг үнэн зүйл чинь өгөөсгээд тэр хүн ингэ хэлэх юм бол дох гэдэг. Гайхаж сурч яах вэ? Дох яла гэж гэсэн. Аа. Тэгээд энэ ээж чи хажуутан сууж яхад энэ чиний ээж биш үү гэдэг. Дох миний ээж. Яг ч юм яаж. Тэгээд аваад тийм үү гэдэг. Тэрийг айгүй зочиж хэлдэг. Бас нөгөө Монголын анааш гэдэг үг байгаа зү. Анааш гэ Монголын амтан байгаа дээ. Тэгтээ шивэди ямар анааш гэж хэлдэг байхгүй. Тэр нь болохоор аль эсвэл гэдэг сутгатай. Холбоос үү. Баахан ингэ сонсчаад анааш гэх юм. Ано амтан санаанд ороод байгаа. Юу амт яриад байгаа гэж гайхдаг. Нөгөө тийм талаараа утхан зүгээр аль эсвэл одоо тэрхүү аль эсвэл утхан зүгээр тийм холбоос юм тийм. Тий. Үсэг сүү. Оо зөв зөв гэдэг. Аа. Тэ юунд хэрэглэгддэг нэг юм юу? Үл амьдрал хэрэглэгддэг юм ямуу ялцсан юм бэ? Манайх ч нэг хаал зам гэдэг харсан юм уу ханаас нэг л үүрэг байна. Тэгмээ болохоор усаа өрөвдөөс. Хөө ямар сони юм бэ? Усаа хилдэ сүү гэж хэлээш нэрлэлтээ сүү өрөвж байгаа юм биш үү? Тэ. Тэ тэр нь ус. Усын усаа ч болохоор сүү гэж байгаа шүү дээ. Усын мөртлөө нэг амьдрал хэрэглэж байгаа үйл явц юм байна. Монголд ижилхэн байгаад шүү дээ тий. Усаа өрөвдөг. Тийм бай. Манайх бол эсрэгээрээ өдөртө ус цацгаар. Тий. Хар ус цацлаа эдэргээ тэгээд идэв. Солонгосчууд цацдаг юм яах гэж байна. Иранчууд бас яг ингэж шүү дээ. Би нэг сайн юм хэлээ. Иранчууд одоо мом хайм ярьж шүү дээ. Тэгэхээр гурван удаа нэг одоо юм идэх шүү дээ. Тий. Манай Монголд бас тий. Тийм Монгол хайм тийм бичсэн. Монголд айлхан сайн даа. Юм яаж байгаа бид нэг төдөө гэдэг хэрэгтэй яг тийм шиг. Иран хүмүүс ингэ юм яаж байгаа. Яг тэр үгүй ингэ юм яаж яг тэр үгүй ингэ нэг хүн хэлэх юм байна. Надад зөв юм сайн санагдсан. Энд бас тийм Монгол хүн шиг. Үгүй юм уу? Энд бас тийм үү? Аа гурван удаа. Муу юм хэлэх юм бол үгдэх. Аа. Хөө Японочдод яа тийм бас тийм байгаа юм. Японд гэдэг онгэр. Японд ус гиснээс усан дээр жишээлбэл одоо нөгөө юм Монголын уламжлалтай холбоотой зүйл байл. Юу хэрэгтэй хүмүүс нь тийм баяр би бас андуурж иж магадгүй санаж байгаа байлээ. Одоо ихтэйчүүлний хөвгүүд нөх юм уу ихтэйчүүлээ ингээ усаар ингээ цацаж одоо нэгсэн юм би чам хайртай шүү гэдэг. Оо яа. Манайхаар дөрвөн.
тэр бол тааж юм тий тоглож байгаа ч юм шиг харагдаад байгаа бол энэ бол бас хайр сэтгэлээ илэрхийлж юм уу тэрийг одоо бас инээдтэй тохиолдол гарч ирсэн амар царайлаг охин дээр олон банд нэр нөгөө цацх гай уралдаа тэгээ нэг хамгийн нох юм шүү тэр ахгүй юусан да чи юм нох юм шүү зугатах хэвээр байхгүй нөгөө банд норчул тэгэл яг уу тий энэ банд надад сэтгэлтэй юм байна энэ бандраас илүү намайг одоо яаж хэлэх юм байна тэгээ илэрхийлж байгаа нэг хэрэг байна нэр одоо ингээ орон орныг сонио ийм сонио яс таньшлуудыг тавчгад тавчгаар ярил гоё юм шүү тий. Тий? Айгуу бас сонирхолтой юм тий. Одоо жишээ нь нөө шивэч ингээд нөө ингээд шүсэт гээд ингээд идэв штэ. Гээд а тий. Тэр их сонирн байсан штэ. Нэг цай биш нөөр шивэдэн жоохон хайр зүгээр байдаг. Тэр ихэн до газраар байдаг юм шиг тийм байлээ нөө яран жоохон ингээд богинохон. Тий. Одоо хилэг өгнөд нь яг Стокгольмд амьдардаг хүмүүсээс арай жоохон төвчлсэн юм гэж ярьдаг. Төвчлж ярьдаг. Бид нар болохоор тэрнийг нь ойлгох та хүүтэй уулзаад яаж ялцаа гэсэн юм гэж яахгүй. Яриага жоохон төвчлөж байгаа ярьцэн дээр байна гэж бодлоо. Тий. Шийдэл одоо хүү юм ярихэд энэ тоххой. Амс энэ нас айгуу санаа бид энийг нэг зүгээр сурчаад энийг байлгаад хичээсэн. Яа тэгэхээр бид нар шиг юм ахлаа. Гэл ингээд гайхчаа гэсэн үг тий. Ингээд гэхдээ гайхчаа гэсэн. Гэхдээ энэ нь шийдэл болохоор аа гэсэн. Монголоор тэлэх гэсэн. Одоо юм ариун гот нь би тин тин өө тэгсэн тх тх гэнгээ хэлсэн шүү дээ тэр үнийгээ үе яа гэтэр одоо ингээд тэр усууд нь ингээд хүнтэй ингээд хоорондоо юм ярьж байгаа гэт ингээд юм ярьж байгаа би тх гэсэн одоо бид нар тийм гэдэг шүү дээ гэт маш ханаг юм яасан бэ тэгээд ингээд санаандгүй байдлаар ингээд санаандгүй энийг хэлж дуурчлаасахгүй байна ингээд ихчмэгтэй ээж өгөх юм дасаарж байгаа нөгөөд нь гэл ингээд би амьгандаа тэр үеийг хэлсэн зөвшөөрөд байгаа байхгүй юу гэ ингээд байгаа байхгүй тэгээд гэл ингээд нөгөөд үе яс зүгээр үе яс яс гэх Тэр нөх хүүтэн газар гэдэг гэдэг штеп. Тэр их юм аа гэдэг. Одоо юу яаж чадчих ингээд нэг юм биш штеп. Тэг би ч одоо чанга санал гэдэг. Гэнэ одоо хариулж штеп тэгээ. Тэгэл болоо ирээс. Гэт. Гэт ингээд. Бидний талаар үгүй гэсэн. Эсрэгэрээ. Усан хоо гэнгүй. Усан хоо гэж асуу штеп. Тэнгүү. Нэг юм бол утгаар нэг амны үйлдэлээр бас томцтой тий. Тий. Ата бие үйлдэл үзүүлээд байгаа байхгүй тий. Тий. Үгүй гэж байгаа. Аа. Яа хэрэггүй гэсэн. Тий юм бэ. Татгалзаж байгаа гэсэн үг юм байна шүү дээ. Яруус утга агуулж байгаа юм байна. Хятад дээр амар сони юм байдаг хэлэх үү? За. Хятад дээр шүү хүмүүс жоохон дургуутх юм уу? Жоохон нэрлэх үедээ ингэдэг. Ингэдэг. Аа. Ингэдэг. Аа. Ингэдэг амар сони. Аа. Тэр хэрэг юм бэ? Яруус ойлгохгүй чи зүгээр ингэдэг. Намаа яншлаад байгаа юм. Танаас тэгэд үздэй амар сони. Нэрлэхгүй алангуут ингэнд. Үздэй сони. Аа, кино идэ дэр гараад штэ. Солонгочдод яадаг юм итгэв яг нэрвдгэрэ. Ааш. Аа. Аа, яг тэгтээ. Ааш гэл. Гэтэл тэр үйлдэл бол Монгол хүмүүс гарахаар яа ингээд юм бүтгэхгүй жоох яваад. Гэл тэг боддгоо штэ. Өөр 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 хэр шиг гэхгүй юу. Багш матаа мал биш юм аа. Ингээд ингийн биш. Арай нэг өөр өөр нэг санаа ингээд Ая ингэж байгаа. Аа, ууралж байгаа юм байна шүү дээ. Дургуутсаж байгаа. Аа, гэдэг нь бүгд таамаглаж байна шүү дээ. Аа, нэг шиг шаш шахуу шаа. Аа. Яа. Нэг гээ заала. Нэг зүс зүс заала чи шаа. Аа, яа. Ди. Энэ болохон ама ингэ гээ дагаа нь болохоор нэрвдэж байгаа. Аа, дургуутсаж байгаа илэрхийлж. Аа. Би таны хэлэхэд үстэй ингээд нэг уураллаа юм тий. Заали. Аа. Ингээд бүрэн. Хм, хүмсгөө зангидаг юм шиг. Ингээд сүултэн очиход ингээй айгу олон жил хэлсэн болохоор энэ бас ингээд үтлэгсэлчтэй. Яг юм бодож байгаа ингээд удаан бодоод нэрч юм бол хэн дээр ингээд ёо их ингээд монгол уу гаруулах юм. Энийг ингээд хэчил ёош тахаа. За бүр яа юм бэ? Ингээд л юм шүү дээ. Тэр их ингээд швеч ингээд сурж байгаа шүү. Үсээ сурж байгаа шүү. Зүгээр юм. Ингээд нэг өөр хүн агаар ярьж байгаа юм шиг. Body language-ыг бас уншиж сурах хэрэгтэй тий. За. Алт болохоор ингээд одоо чамаа ингээд хараад тийм нэг үйл хийж штэ. Тэр чинь чамаа тэнийг байна. Тэр энэ надад таалагдах байх гэдэг үгээр. Ингээд. Яг хүмүүс ажиллаж байгаа юм. Энэ хүн миний хийж байгаа үгийн хүн таалагдах. Энэ бол амар нэчмэр гол. Би хийж штэ гэмээр. Тэр ингээд өөрөлд чаачаад байна. Оо. Үсэг ингээд яг ингээд чи тийм үгс. Аа. Тэр их зүгээр ингээд ажил машины хайж байгаа ингээд машин барьж байгаа хайж байгаа ингээд хөнгөөл авч туу тааж ингээд чи чи ямар тэний машин барьт юм гэсэн утгатай байна. Наад чи монголоор харах юм бол те юм харж ийнү чи гэдэг байгаа юм тий. Тийм л юм биш те. Хажуугаар ингээд хөнгөрөл явж татаа би ингээд хэрэг мэдхгүй өөр ямар үйл хийж амтлаа өөдөө сарах шиг юм юу бол би ямар нэг тэнийг үйл хийчихтэй чи. Аа окей. Аа сонь юм биш те.
А манай Монголоор бол ингэж тийм. Тийм. Чи дүр ингэ одоо солиарч байгаа гэсэн шпинд чи шпинд туу гэдэг хөө одоо солиарч байгаа чи гэсэн. Тэр нь одоо бодлоо юм чи. Аа. Чи одоо бодлоо юм солиарч. Одоо Монголчууд нөгөө найт харж ирэх юм. Хүлэнчин баярлаа. Манай монголчууд хамгийн их нөө буруу ярд зүг ойлгодог усуд юм билээ. Маа миний нэг таньдаг солонгос нөгөө монгол сургуульд сураад монгол хэл сурж байгаа. Тэгээ би нэг л юмыг ойлгодог байдаг шөө. Танаахан тэр байна уу гэхээр байхгүй байна гэж хэлдэг. Эхлээ байхгүй гэж хэлчихээ дараа нь байна. Тэгээ би яг юу гэж ойлгох юм бэ? Байхгүй байна гэж. Байхгүй байх шиг байна уу? Бүр хамгийн айн бүр улам эргэлзүүлээ толгойг нь эргүүлээч. Байхгүй байх шиг байна гэдэг. Айгүй их буруу утгатай ярьснаа. Тэгээ хамгийн сүлтэн зүв ойлгоо яваад өгдөг тий. Манайхан нэг үстэй дээлч гэж ах шиг тий. Тэнгүү үстэй юу? Тий нэггүй үстэй дээл гэ. Нэг шүднээс авчараа. Тэгэхээр чи идэр чи бусад хэлнүүд дээр болохоор тэгдэггүй юм билээ тий. Санахад үлдэнд маш их баярлаа. Баяртай гэдэг. Орон орныхоо хэлээрээ хэлчихэ. Үлдэнд баярлаа, баяртай гэдэг. Үлдэнд баярлаа гэдэг. За өнөөдрийн блог туйлын сонирхолтой байлаа. Бичиж байгаа надад тэгээ үзэж байгаа та нартай сайн сонирхолтой байсан баг. Одоо тэгээд хамгийн гайхалтай нь одоо блогийнхаа төгсгөл одоо энэ олон орны усуд маань өөр өөрсдөө хэлдээр одоо өнөөдрийн влогийг төгсгөнө. За хэлцгээе. Бисмиг сэрэдэм мичин тишэгүри дээрм гөршүрүс. Аташтачи но влог но хоога митэгүрэдэ аригатоу гозаймашта. Матамо ёрошику онегайшимас. Такфэридо хейдо висесиен смарт. Наян кэсэнэ висла. Сэсэ дадя дагуан кан. Сяцэ зайжэн. Хэслихэн данк. О ингэ зал юм уу? Бид нар сайшаа хөдөлгөөд нь шүү. Но урд нь хятаар аир урт юм ярьчих. Яг цаашаа ингэ хүлээгээд байдаг шүү. Чэр хэсэ баярлаа гэлж байна. Ингэ зал. Чэр жоохон уртхан юм хэлчихэж штэ. Хайртлагийн данк. Чиз. Бил глюк. Аа. Ястаа баярлаа. Баярлаа. Баяртай.